Монгол улс уг нь зах зээлийн систем тогтолцоонд шилжээд 36 жил болж байгаа. Тэгээ ер нь бол төр зохицуулагчийн үүргийг л гүйцэтгэх гэдэг нэг ийм зах зээлийн алтан дүрэн байдаг. Тэгээ уг нь тэрийг л ингээл дагаал явах гал Монгол улс одоо 36 жил бидэрч юм л да. Гэтэл энэ хоёр хуулийн төслийг ингээ хараад концепцийг бодохоор төр зах зээлийн зохицуулагч биш, эсвэргээр маш том оролцогч болж хувирхнэ. Оролцогч. Одоо тэртээ тэргүй ТОСК гээд байна. НОСК гээд байна. МИК гээд байна. Зээлийн батлан даалтын сан гээд байна те. Байгууллага дутаагүй, банк дутаагүй. Төрийн банк гээд байна. Хөгжлийн банк гээд байна те. Тэгэхээр энэ дээр одоо хараад байхад яг нэг тийм нэг гараараа одоо чөлөөлөе, хөнгөлөе, төр өмчөөсөө татгалзъя, төрийн өмчит хувийн хвшлүүдээсээ төрийн өмчит компаниудаа болиё гээд байгаа мөртлөө нөгөө гараараа маш том супер ийм компани банк байгуулах гэж юм л да. Үндэсний орон сууцчлалтын корпорац гэдэг. Энэ бол ерөөсөө маш том ийм байгууллага болох нь л дээ. Төрөний таны ярианд бол өмнөх миний дурдсан байгууллагад нийлээд баг 300-аад хүн ажиллаж байна гэж байна. Тэгээ дахиад энэ үндэсний нэг тийм том байгууллага байгуулагдах юм байна. Дахиад маш том банк байгуулагдах юм байна. За гэтэл асуудал энэ зах зээл нь өөрөө яг юундаа байгаа юм бэ? Урт хугацааны санхүүжилт олдохгүй байгаад байгаа юм уу? Банк байхгүй учраас ерөөсөө энэ орон сууцчлалтын бодлого хэрэгжихгүй байгаа юм уу гэдэг. Хамгийн том асуулт. Доголдол нь яг юу юм бэ? Яг юу гэж үзэж байгаа учраас банк байгуулж ээж энэ асуудлыг шийдэх юм бэ гэж бодож байгаа юм бэ? Нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт. Ер нь хэрвээ энэ зах зээл нь өөрөө хаа нэгтээ алдаа дутагдал нь байна гэж уг нь үзэж байгаа бол банк байгуулах замаар биш. Одоогийн энэ хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэгч байдаг юм уу те? Урт хугацааны санхүүжилтээ яаж татах вэ? Энэ хувийн хвшлүүд энэ банкудаа яаж дэмжих үү? Тэр swap-ийн одоо хувь тэрийг яаж багасгах вэ гэдэг юм уу? Энэ талын юмнуудыг уг нь бодож болохгүй юм уу гэдэг асуулт байгаа. За тэгээд одоо энэ бизнесийн онолд ч юм уу одоо crowding out гэж нэг юм ойлголт байдаг тийм үү? Зах зээлээс шахах хувийн хвшлийг. Тэгэхээр энэ банк, энэ төрийн өмчт дахиад нэг компани байгуулагдсанаар одоо энэ зах зээлд өрсөлдөж байгаа энэ хувийн хвшлээ шахах юм биш үү? Энийг шахахгүй, энийг энэ эрсдлээс хамгаална гэсэн ямар ийм механизм энэ хуулиудад тусгагдсан бэ гэдэг ийм асуулт байна. За ирээдүйд гарах энэ төсвийн эрсдлийг яаж тооцсон бэ? Одоо тухайлбал төрөөс санхүүжигдээд эн чинь дахиад нэг ийм давхар стандарт эдлээд явах нь шүү дээ. Төр одоо баталгаа гаргах нь төр ингээд тэр банкуд зээл олгох нь гэд. Тэгэхээр ямар нэгэн хэмжээнд үүрэг үүсэж чинь. Үүрэг. Тэгэхээр энэ эргээд төсөвт эрсдэл. Зэхэн Батболон сайд хариулъя. За баярмаа гишүүний асуултанд хариулъя. За 30 гаруй жил яг одоо энэ орон сууцны чиглэл дээр янз бүрийн одоо бодлогогүй өнөөдрийг хүртсэн гэж би бол шулуух байл. Үеийн засгийн газар 12 оноос эхлээд 80 мянган айлын орон сууц, 100 мянган айлын орон сууц, 150 мянган айлын орон сууц нөгөө сонгуул өгцөн амандаа орсон нэг юм яриад л гараад ирдэг. Тэгээ хэрэгжил ерөөсөө байхгүй. Яагаад хэрэгжил байхгүйсэн гэхэлэр хууль эрх зүйн байхгүйсэн. Тийм учраас нэг яамны дэргэд одоо нэг сайдын дураараа нэг одоо байгууллага байгуулцдаг. Нэг агентлагаа томруулаад одоо төрийн өмчт үйлдвэрийн газар болгочдөг. Энэ асуудлыг л Нямосрын учрлын засгийн газар чөлөөлийгээ төрийн өмчт компаниудаа татан буулгахаас эхлээд бүгдийг нь одоо хооронд нь уялдаа холбоог нь ойртуулах, давхцлыг арилгах ийм л одоо ажлуудыг хийж байгааг нэг нь манай энэ хот байгуулалт барилга орон сууцчлалтын яамн дээр энэ явсан энэ одоо хоёр хууль. Би энэ хоёр хуулийг бол маш чухал хоёр хууль гэж бодож байгаа. Ялангуяа нийслэл Улаанбаатар хот гэлтгүүгээр Монгол улсын хэмжээнд амьдарч байгаа нийт одоо 1 сая орчим өрх байна. 3 сая 500 мянган өрхчнийг 1.1 сая өрхөд хамаарч байна. Энэ 1 сая өрхийн 30% нь буюу 300 орчим мянган өнөөдөр бидний хэлж ярьдаг нөгөө инженерийн шугам сүлжээнд холбогдсон парта, байшин, паланта, жорлонд амьдарч байна. 70% нь энэ орон сууцны асуудал хэрэгтэй байна. Өнөөдөр Монгол улсын үндсэн хуулинд хүний амьд явах үндсэн одоо суур гол эрхийн нэг нь энэ орон байраар хангагдах орон сууцтай байх энэ асуудал.
Өнөөдөр энэ дэлхийн та бидний одоо даган дуурайдаг Солонгос, Герман, Сингапур, Казахстан бүх улсууд яг энэ одоо схемээр энэ орон сууцны асуудлаа шийдэд өнөөдөр хүрсэн байна. Бид яг энэний араас л явж байгаа. Энэ хуулийг бүтэн 1 жилийн хугацаанд бид одоо боловсруулахдаа зөвхөн 1-2 хүний одоо саналаар биш. Энэ салбарт ажиллаж байгаа эрдэмтэн судлаачид энэ одоо мэрэгчлэтнүүдийн мөн дээр нь одоо саяны хэлсэн гадаад дотоодын олон улсын зах зээл дээр очиж энэ схемүүдийг маш сайн судалж өнөөдөр хүрсэн. Тэгээд ганцхан үгээр хариулахад энэ төрөлцсөн банк бол урт хугацааны их усрыг бүрдүүлж төр засгийн оролцоотойгоор явахгүй бол өнгөрсөн 30 жилийн хугацааны одоо үүрч ирсэн одоо хүндрэл лайл анчгаа бид нэр дахиад үүрэл явах юм байна. Нэгдүгээр асуудал. Нэг талдаа эрэл талд нь. Нөгөө талд нь үндэсний орон сууцны корпорац байгуулна гэхлээр нэг байгууллага дахиж байгуулагдахгүй. Таны саяны хэлсэн олон одоо тэр нийслэлийн орон сууцны корпорац бусад одоо корпорацуудыг